Монголын улаан загалмай нийгэмлэг 1939 оноос хойш тасралтгүй 78 жил үйл ажиллагаа явуулж байна. 78 жилийн хугацаанд Монголын улаан загалмай нийгмийн бусдын төлөө хийсэн хүмүүнлэгийн үйлсүүдийг тоочод баршгүй. Тиймээс Монголын хамгийн том хүмүүнлэгийн байгууллагын хувьд энэхүү хүмүүнлэгийн өдрөөр дамжуулан хүмүүнлэгийн үйлсийг олон нийтэд сурталчлан таниуллаа. Тэгэхээр өнөөдөр улаан загалмай нийгэмлэгийн ирээдүй бол өсвөрийн хүүхэд залуучуудын улаан загалмайчид бид хүмүүнлэгийн үйлсэд хүүхдүүдийг илүү өргөнөөр оролцуулахад илүү ач холбогдол өгч байгаа. Хамгийн гол нь хүүхдүүдийг өөрсдийнх нь чөлөө цагийг үр ашигтай өнгөрөөдөг хүмүүнлэгийн үйлсэд идэвхтэй оролцуулдаг болоход манай улаан загалмайчид идэвхтэй ажиллаж байгаа. Монголын улаан загалмай нийгэмлэгийн идэвхтэн сурагчид хүмүүнлэгийн үйлсэд гар бие оролцоод юу сурсан талаараа ингэж ярьж байна. Одоо чинь хүүхдүүд минь гамшиг гэдэг зүйл яг юу вэ гэдгийг мэдээд байдаг хэрнээ яг яаж түүнээс өөрчлөлт сэргийлэх вэ, гамшиг үед ямар бэлэн байдал байх вэ гэдгээ төдийлөн мэдээд байдаг. Тэгвэл улаан загалмай хамраснараа хамгийн ихний ээлжинд хүүхэд гамшиг тохиолдсон үед яг яах ёстой вэ? Чи газар хөдлөө гэхэд хатуу юм толгой дээрээ тавиад гарах ч юм уу те. Тиймэрхүү анхны мэдгэдэггүй болж байна. Түүнчлэн цаашлаад өөртөө мэдлэг хүлээдгснийхаа дараа өөртөө сургагч багш болоод бусдад мэдлэг түгээх тийм бүрэн боломжтой болдог байгаа. Туслана гэдэг бол үнэхээр гоё. Тэгээ хүн болгонд ингээд туслаад эргэн харахад хүмүүс баярлаа гэд инээж чанадад хамгийн их таалагддаг. Тэр л хамгийн гоё гэдэг. Хэрв чиний хүч хүрэх юм бол хүртүүл зохих хүмүүст нь сайныг үлдэхээс бүх татгал зараа хэмээн ариун библиэд бичигдсэн байдаг. Нэрнж хүн хүндээ хайртай байхаас хүн хүндээ туслахаас илүү амьдралын үнц нь гэж юу байх вүлээ? Хүн болох багаасаа тул хүүхдүүд багаасаа хүмүүнлэг иргэн болон төлөвшөж байгаа нь үнэхээр бахархмаар. Light News мэдээллээ.